Сүүлийнхээ газрыг бэлэглэх гээд явж байна. Дандаа ингээд аймар гоё гоё ингээд хүмүүстэй уулзаад уулзраад өгсөн, бид нар бүгдээрээ зүрхэн баяр. Цаар хураараа бид нар багшийн дэдийн хавиар хүмүүсээс зөндөө их асуулт асууж явлаа. Мөрөөдлийн газар болон Моши 247 хоёулангийн зэрэг дагасан хүн олдох болов уу? Харцгаая. Цоноо машинуудаа тэгээд гоё өнөөдөр ингээд анхны цас орж байгаа өдөр байна. Тэгээд хамгийн анхны шинэ жилийн уур амьсгал орох гэж байна яг одоо. Моши 247 пэйж болон мөрөөдлийн газрыг дагадаг уу? Дагадаг. Пэйж явуулдаг байхгүй юу Моши 247 гээд үздэгээ тэгсээр нэ дагадаг юм уу? Гомдлоо. Пэйж байдیں۔ Дагадаг уу? Оо, дагадаг юм биш үү? Оо, дагадаг юм. Оо, одоо мөрөөдлийн газрын дагадаг юм болоо. Тэр бас юу юм бэ? Аа, дагадаг юм байна. Аа, за. Болохгүй юу гэж. Йоо, яг маа зэрэг ихээр аймар хэцүү юм. Гац босч. Байж гац босч. Хүү дээ. Гоё шимүүрсэн байж тээ гоё. Гоё. Хүү. Хүү. Гац бас. Чи Моши 247 болон мөрөөдлийн газар гэдэг пэйж дагадаг уу? Дагаач, дагасан бол азтай болох юм шээ. Ямар нэгэн гаж юм бодол байдаг уу? Төрдөг үү? За, жишээлбэл ая уйдсан үед ингээд дүүгээ зодчмоор санагдаад нэг тийм гаж юм үзэл үзэл байдаг гэдэг чам тийм байна. Уйдсан үедээ биш ээ. Зүгээр үедээ ч гэсэн зодмоор гэсэн. Энэ дүү нар ямар хэцүү дэглэнтэй. Я body count хэд вэ? Body count хэд вэ? Body count. Аха. Таалж явснаас тоолж явахгүй юу? Гурав уу? Гурав гэнэ. Оо. Гурав юм чи X тэл байл үү? X-тэй хандаж ямар нэг үг хэлэх үү? X байх шүү дээ. Чи сая гурав гэв дээ. Тэгээд Сайн байна уу, уу? Аа, яах юм. За, гоё өчөлтөө. Нэг аймар сүртэй юм асуухгүй шүү дээ. За, body count хэдэ? Тусаа мэдэхгүй байна. За, яах вэ? За, body count билээ. Найз нөхөдөө. За. Цас орж хийж байсан хамгийн гаж үйлдэл юу вэ? Хамт цуг уу? За, гурван асуух. За, ёстой мэдэхгүй байна. Толгондоо. Тэгвэл та хоёр хамтдаа нийлж хулгай хийж байсан тохиолдол байна уу? Үгүй шүү дээ. Өөрөө яг хулгайч барьдаг болохоор гэж. Аа. Цэвэг менежер байхгүй юу? Цэвэг менежер аа. Маш 247 дагадаг. Дагадаг. Мөрөөдлийн гацуур гэдэг пэйжийг дагадаг. Үгүй. Үздээ дагадаг бол аймар гоё азтан болох гэж. Мөрөөдлийн газар гэсэн үү? Тийм. Ер нь эмэгтэй хүний яг юуг нь харах вэ өөрөө? Хацар нь. Аа, тэгэхээр найз охин нөхөр хацарлаг гэсэн үг тийм. Аа, найз энд байгаа дөө. Аа, за. Яа, дагдаг байхаа. Дагаж штэ. Тийм ээ, дагадаг юм шүү. Дагадаг юм шүү. За, мош 247 байгаа. Маш 247. Мөрөөдлийн газрыг дагадаг хүн гарч ирлээ. Мөрөөдлийн гацуурыг дагасан байна одоогийн байдлаар. Одоо мошийг дагаж байна уу харцгаая. Намын нэг байгаа дөө. Өө, дагаж штэ. Хоёуланг нь дагасан хүн гараад ирлээ. Йоо. За, баярлалаа. Бид нар ингээ өглөөнөөс хойш яваад ямар ч ингээд хоёр пэйж дагасан хүн олдоогүй байхгүй. Мөрөөдлийн гацуураас нь бид нар ингээ гоё гацуур бэлэглэж байгаа байхгүй. Гацууртай байсан болов уу? Үгүй. <gasps> Нээрээ юу? Сайн нууд нүгэд найз хүн нүгэд тусдаа гарсан. Аа, за. За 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 за. Тэгээ хог гардаггүй, хашир гаргадаггүй 100% пи тэгээ мөрөөдлийн гацуурын хамт олон болон манай Мошигоос ингээд азтан масанд баяр дахин дахин баяр хүргэе. Азтан масны сэтгэлдээ сонсъё. Оо, аймар азтай. Угаас Мошиг аймар үздэг байж байгаа л тэгээ. Мөрөөдлийн газар яаж? Аа, тийм контент дээр үзсэн юм байна. Тэгээ дагаарай гэхээр нь тэр үед нь гарсан юм байна. Тэр жилийн контент Тийм, тэр жилийн контент үзэж байгаа. Nice. Азтан малгай. Одоо дарсан байна. Тийм. За. За, За, гэр бүл амжилт хүсье. За, баярлалаа.